3, 2, 1, we live. Hey, what up, guys? 자, 오늘 니네 팀인데 그렇게 되겠다. 카르 팟캐스트 만 신 에피소드 이끌지. 야, 되겠. 나르락 일레이스. 그때 뭔가 따가 좀 생각다. 한테는 가라. 운치니 될 것 좀 쓰자. 되겠. 니겐 거의 신지스니 다가 얼주지. 되다. 니네 팀인데 우리 짧아 일다. 훨씬 더 일다. 멋있고 일다. 너보기 한 번씩 카르 팟캐스트 들어도 생각했다. 예스다 우르누울 нэ гэж бодож байна. Яа. На хоёул юу айдхгүй бас хүмүүс зарим хүмүүс бол тэнийг мэдж байгаа те хараад бас. Тэгээд ийм гоё хоолойтой юм чи ялч орлого юм байгаа даахгүй. Тэгээд тэгэхээр бас өмнөх бэкграунд дээр ч юм уу те өөрийгөө гоё танилцуулах явж бол зарим одоо нөгөө нэг та хоёр бас ингээд паблик гараагүй бол мэдэхгүй юм зэнэ ба штэ. Тийм ээ. Тэгэхээр бас гоё. Юун залуу ороод ирчээ. Юу яриад байна. Одоо нөгөө нэг шин new generation бол яг хөтөв. За тэгээ тэгээ. Сайн байцгаана уу? Намайг Тамираа гэдэг. За би жүжигчин хөтлөгч мэрэгжилтэй. За тэгээ нэвтрүүлэгчээр яг телевизийн салбарт 9 жил яг Монголд ажилласан. 2004 онд би чад амгийн ах. Монголын үндэсний телевизийн гэрэлтэй цанх гэж айгүй. Хизээч ойдэмгүй гэж. Тийм. Тэр гэрэлтэй цанх хөтөлбөрийн хөтлөгчөөр ажиллах боломж завшаан 2004 онд хамгийн анх олдчихсан. За тэгэл тэр үед Монголын үндэсний телевизийн ингээд нэг доогуур ингээд урсдаг зарнууд ингээд их гардаг байлаа шүү. Тэгээ тэр урсдаг зараар би 1-р курсын оюутан болцсон. Одоогийн соёл урлагийн их сургууль радио телевизийн сургууль. Жижигтэй хөтлөгч анги 1-р курсэлсэн бас. Ер нь телевизийн хөтлөгч болох мөрөөдөлтэй. Тийм үртвэсэн. Цэгсэн чинь зар яваад тэгээ нөө зарыг нь үнсэн чинь гэрэлтэй цаг хөтлөгч явна гээ. Шинэ хөтлөгч нартай болно гээ. Ер нь нэр нь шинэ залуу үеигаа гаргаж ирнэ гэж байгаа маань. Гээд. Тэгээд за ер нь яа даа хэч нартайгаа хамт ороод уралдаад үзье гээд. Гэрэлтэй цаг хөтөлбөрөөс миний ер нь хамгийн анхны ажлын гар яг телевизийн хөтлөгчийн ажлын гар аа гэрэлтэй цаг хөтлөөр эхэлсэн. Тэгээл орой болгон л яг 21 цаг өнгөрөөл тэгээл яг 30 нь л сайн байцгаан үзэгчтэй гэрэлтэй цаг хөтөлбөрийн үчийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Гэрэлтэй номерт гэрэлтэн эсвэл гэрэлтэй цаг хөтлөхийнд инээдмэн дэлгэц үзүүлэх болно үзэгчтэй. За тэрн дараа бид бүхэн ингээл Japan Topics өрний зурхаа тэгээл үзэгчтэй бүхэн унтахаас өмнө маргаашаах өрний зурхааг үзээ цагаан гар мэдээ үзчихэд ажлаа төлөвлөөд унтаарай гээл тэ. Тэгэж ер нь хамгийн анх яг телевиз юм болж эхэлсэнтэй ер нь бол тийм. Жүжигчний хувьд таны ажлуудаас одоо нэг за би чинь жүжигчний хувьд гэхлээр юу яг жүжигчнэр бол ер нь ажилласан ер нь юунод их ховрдоо. Аа ийм бага нэрэ. Нэг ангихан гэж кино үзчихсэн шээ. Яа би ер нь таныг яг асах гэжсэн байхгүй юу? Тэр нэг зугаалганд явдаг тий. Аа тий зугаалганд. Мөн тий. Зулцэг юур үйлээ дахны нөө зулцэг гэдэг нь юу вэ? Тий. Зулцэг гэдэг хүүхдийн цэслээ. Тий, таны тэр мөн байсан уу гэж. Тэр чинь мөн үү? Одоо энэ юу юу нэ? Fantastic Production-ы Барса жүжигч. За энэ одноогч нь одоо улсын эрдэнэ драмын театрын жүжигч мэл одноогч нь. Одоо сайн бас нэг юун дээр тоглосон шүү дээ. Нэг Бурмагийн дүрийг бүтээгэлсэн 37-р очгийг үзсэн үү чи? Аа би болохоор яг бүтнээр нь үзээгүй нөө Монголд нээлтэн дээр нь л яг нэг анги болох гэсэн байхгүй. Энд чи тэгвэл тэгэл одноо өдрийг мэдэн шүү дээ. Одноо Барса гэж. Бид нар чи яг ингээ хүүхдүүд багтаа яг энэ 10 дугаар ангид төгсдөг жил мэл дээ яг тэр кино тоглож байсан байхгүй. Аа зэрэг чи нэг бүр ингээд 21 аймгаар юм сонгож шалгуулалт явсан. Кино зураг авалтын багууд ингээд бүх 21 аймгийн энэ төгсөг ингээд зурагчдараас жоод ингээд зургийг аваад ингээд гоё сэдв өгөөд хооронд нь яриулаа, жижиглүүлээд ойлуулж туулуулаа тий. Тэгээд тэнчэнээс 90 хүүхэд шалгаж аваад. Тэгээд 90 хүүхэд шалгаж авангуутаа 90 хүүхдээсээ дахиад ингээд шигшиж байгаа 45 овчлоо 40 гаруй хүүхдийг яг ингээд хамгийн сүүлийн за энд нар бол ингээд киноны зураг авалтанд тоглох хүүхдүүд ээ. Тэгээд энэ 45 хүүхдүүдээс одоо ингээд хоорондох дөрүүдийг нь сонгох болно гэх. Тэгээд манай тэр киноны чинь хамгийн анхны найруулагчаар, нэг ангийнхны найруулагчаар энэ Монгол Улсын төрийн соёлголт найруулагч Наран Баатарх. Пара тийм үү? Драмын театрын тий? Ой, пара байсан тий. Парах байсан. Тэгээд Батсайхан гэж одоо найруулагч ах. Одоо ч бас уран бүтээл ажил хийж байгаа ах. Монголын үндэсний телевизэн өдрөө. Батсайхан хад нар чинь хамгийн анх тэгж байсан шүү. Тэгэж манай киноны түүх эхэлж ирсэн. Тэгэл нөгөө кинонуудаас хүүхдүүдээ дүрэн шалгуулаад за тэгэл нэг эсрэг дүр мөрөхэд би тэр киноны эсрэг дүрт эсрэг гол дүрийг нь авч ирсэн. А тэгэл миний нэг эрэг дүр мөр гэсэн чи одоо манай Барса байд. А вау чи эрэг дүр тий. Та Барса гэж эсрэг дүр өгөх хэрэгс. Яа Барса ч нас тэгэд тэр кинон дээр эрэг жимшиг
Үгүй эсрэг чимшиг ирэг дэр өгөхгүй бас тий. Айгуу зүг юм бас. Юу би ч ууган тэр Canon-ы зохиолч нэгүү хөөх ингээл 10-ын А Б гэдэг хоёр ингийн л нэг хүүхдүүдийн үерхэл нөхрөл болоод нэг өсрө үеийнх нь нэг би миньдээ гаргадаг алдаанууд тий. Шоуц ингээм би миньдээ үерхэж дуралдаг. За тэгэл нэг гэр бүлийн асуудлууд өгдөө штэ. Монголд одоо тухайн үед нийгэм чи ингээл баян ядуг бас харуулхыг зорьсон эцэг эхүүд өр хүүхдүүдийн хоорондын ойлголцлыг харуулах гал гэдэг тэр ингээд тэгж зөрөөд хүүхдүүд ч гэсэн өөртөө Canon-ын зохиол дээр бид нар бас оролцдог байсан байхгүй санаануудаа Canon-ын продюсертаа хэлээд манай Canon-ы продюсер Бацуурын гэж авсан. За Бацуур ахаа цөмөрөө бид нар ингээд оруулчлах юм байна шүү дээ. Арай хүүхдэд хүрэх нөлөө ойрхон байна гэж. Тэгээд тэгж оролцдог байж аа. Йоо тэгж Canon-д оролцдог байж аа. Би 10-ын бэгийн атмаа. Ер нь нэг сургуультай жоохон атмаа. Манай их ч нэг юм жоохон юм задгаан хвцлалтай ангим ан гэж. Би 10-ын А-гийн нэг охин дуралцсан баггүй сайн болцсон. Тэгээ нөгөөтгөө ингээд найрах гал ер нь киноны үйл явдал чинь тэгээ. Тэгээ баг кино баярч чууд хаорсон. Тэгсэн тэрэн дээр ингээд Барсагийн тухай ярих гэж байгаа нь ийшээ авчихсан. Барсаа чинь уг нь бол тэр кино өдр дээр 10-ын А-гийн чинь над догн жоохон дээрлгүүлэх ёстой хүмүүс үсэн чинь аваа задчихдаг байхгүй тэгээ. Окей. Тэгэл яг би чинь шартын хүн чинь эргэнэ зулцгийн цэслэн өдр дээр чинь араас нь явж чаад нэ хөөхтүүд архит орсонд орооцолтой хоорондоо зодтолтой тэрүүгээр амарч исэн хүмүүсийг гимтэйж барайл тэрнээсээ болж алдаж онжоогоо те хөөхтүүд ухаантай үргэлж нөхрлөөрөл гэдгийг харуулгасан тийм л кино байсан. Тэгэхдээ тухайн үед 2003 онд байсан баг энэ киноч өстой амар өв юм байсан шүү дээ. Wireless нөө. Үй. Шинэ модомжинт чинь бараг л явуулахгүйсэн шүү дээ. Энэ амар зөвөн байна. Хуучны стилийг хэлж байгаа шүү. Монголд энэ нөгөө нь ингээд бас бидний чинь дээ нөгөө нь population жижиг те бас ингээд цөөхөн амтай болохоор чи эсвэл нэг хотод бөөнөрө байнгут чи яг гарангуут ингээд хүм болгонд байнг таарна те. Тэ наад киноны чинь тэгтээ амгийн амар нь болохоор сурталчилгаа тэр Батсүрэн продюсерийн толгой бол тэгтээ үнэн суперсэн байхгүй. Яасан бэ гэхээр 21 аймагт зар тавиад 21 аймгийн ахлах сургуультай хүмүүсийн дунд ингээд шалгуулт зурга шалгуулт ингээд явчихсангууд бүх ингээд одоо сургуулийн 10 дугаар ангийн хүүхдүүд чинь тэр киноны талаар мэдээлэлтэй болсон байна шүү дээ. Зүгээр бүх сургууль шалгуултын дээр нөгөө нэг адишн авч явахдаа маркетинг хийжсэн байна шүү дээ. Тэгээд ингээд ангууд чинь одоо Сүхбаатар аймаг дээр яваад чинь Сүхбаатар аймгийн одоо төвийн нэг сургуулийн бүх 10 дугаар ангийн хүүхдүүд нь шалгуулахад Сүхбаатараас нэг хүүхд тэнцэж байгаа байхгүй юу. Ер нь тэгээд дөрүүдэн дандаа ингээд одоо бүх газруудаас би чинь налах дүүргийн 99-р сургууль одоо голон цэг цэлбэрийн сургуулийг төгссөн шүү дээ. Аа манай голон цэг цэлбэрээс 3 хүн тэнцсэн. Нэг банд нь бэ тэнцээд тэгээд 2 охин тэнцсэн. Аа дахиад нэг банд тэнцсэн. Одоо манай энэ илээд амьдрал нэг бабу. Аа тийм. Тэгтээ бабу тоглож амжааг байна. Хувийн шалтгаан мэлтгэнаар болоод амжааг байна. Тэгээд би тэр кинонд аа мэдгүй бабу бүтэн дээр нь шумуул хадсан ингээд хавцсан гэвэл зураг авалтанд үгүй нэг тийм болцсон юм аа. Тэгээд ёо тэр кино чинь на аймаг юм бүм болоод чи 21 аймагт нэг хүүхдүүд ингэ хүлээсэн мэт тийм аймаг аймагаас нэг хүүхдүүд тоглолцсон. Тэгэл ер нь ч та тухай дээр аймар тайм интернет сурчлагаа Facebook мөх юуч байгаа юм шүү. Ингээд кино гарнаа гэд ингээд баг юм цаасан юм даав. Тийм киноныхаа нэр мэрийг баг бичмичээл. Тэгэл энэ соёлын ордны театруудын гадаа ингээд наан гадны зэрэгэл битүүлээд байгаа шүү тийм. Манай тэр кино ч одоо Odd кино театр гэж байна. Ат кино театрын үү гэж аа мэдэн. Да матны хоёроор доош хүүхдийн 100 арга оруудаад ингээд тэр Ат кино театрт нэг гэжсэн. Тэр үе чи одоо энэ байсна тэнгис өргөөмөргө өдрч бол нэгдэж барайгаа. Ат кино театр арт кино театр байж гэж байсан. Тэгээ манайхаа л Ат дээр яг нэгдэж байсан. Найс. Тэгвэл бас өнгөрсөн тэгэж бол хамгийн анх яг тэгэж нэг юм хүүхдийн кинонд 10 дугаар ангид яг тоглолцсон. Тэгэл ер нь тийм жүжигчин талаар бол нэх ер нь уран бүтээл төрүүд дээр тоглоагүй зүгээр ингээд нэг юм ороод гардаг ч юм уу одоо юу. Яг нь зарим нэг юм артлын дуу оруулалтууд тэрийг бол айгүй хийсэн шүү. Тийм кинонд дуу оруулах. Монголын үндэсний телевиз дээр бас кинонд дуу оруулж ирсэн. Тэгээд бидний ч нэг мэрэгжлийн хичээл дээр ахуулаад яг кинонд дуу оруулах хичээл Монголын үндэсний телевиз дээр орчдаг гэсэн байхгүй. За Монголын үндэсний телевиз дээр одоо Монгол улсын Салин гавь сэтгэлтэн сүрүү орлоо гэж битрийг бас одоо энэ дуу оролт мэрэгчлийн хичээлийг зааж өгч. Тэгэл яг л нэг мэрэгчлийн уран бүтээлчтэй хажууд ингээд бүгдээрийнхэн дуу хоолоо яаж нэг бүгдээ шилжиж чинь бүгд юмнуудыг ингээд үзэж бас их азтай. Сайхан зүг оролцсоноос та бас энчээ хэд хэдэн прожектн дээр ажиллаж байсан те. А тэгсэн тэгсэнтэй. Тэр талаас нь сонирхол өө энчээ бас их сайхан завшаан тохиолдоод нөө Netflix-ийн нөө Marco Polo гэх кино шүү дээ. Тэр Marco Polo дээр би очиж
нэг 2 эпизод дээр нь дууралж исэн. А тэгээд чин дараа нь чи үдсэн байж магадгүй Matt Damon-ы Great Wall гэдэг нэг кино гарсан шнэ. Тэн цагаан хэрмэн дээр хүсний зэргүүдийг авчирч агаад одоо тэр нэг мангасууд монголчууд юм ааштай байлддаг. Тэрэн дээр тэр кино яг эхлэхэд нэг Монголын зэргийн хэрм тэгэл хөдлөж орж. Тэгэл тэр нэг тэр хаалтын тэр зэргүүдийн дуу тэр генерал жинжминчнуудын дуу тэр гэл. Тэрэн дээр бас тэгэж нэг очиж оруулсан. Тэгээ сая энэ сүүлд өнгөрсөн жил энэ бас энтхэн уран бүтээл залуучууд манай цаатангуудын тухай хүсгэлийн тайгад амьдардаг цаатангуудын тухай нэвтрүүлэг хийсэн бэлээ. Айгуу сайхан тийм нэвтрүүлэг гэж юм. Кино хийсэн баримтат кино. Тэгээд Монгол хүмүүс юм уу? Үгүй үгүй. Аа энтхэн. Энтхэн юм. Тэгээд Канадалаад энэ Америкийн ёо хамтарсан залуучууд хийсэн бэлээ зөв. Тэгээд тэр кинон дээр ёо нөгөөдөлчөний зураг авалт бүх юмнуудыг хийчихэд энэ ч яриад дуу зураг хөргө авах гэдэг гэсэн. Тэр кинонд яг оролцсожсэн нэг нэлээ өгшин үгэн байсан. Тэр үгний дууг нөө Монгол гэр дотор авсан ч амар бороотой. Тэгээд тэр үгнийг нөө дуу тэр чигээр нөө борооны нөө Монгол гэрчээс амар бичгэн шүү дээ. Тэгээд яриан сонсогдохгүй. Тэгсэн тэр үгүүгийн амийг барих хэрэгтэй болоод тэгээд энүүгээр нь те жүжигч тайгаад олдохгүй байх гээд. Тэгэн готон заа за би очиод туслаа. Тэгээ нэг 80 өвөгийн дуу бид нэр оруулж өгөөд. Монголоор тий? Монголоор оруулсан. Ямар хөө текст хэлсэн? Монгол улс гэдэг болохоор 6 хушуумалтай гэж. Тэгээ 6 хушуумал гэдэгт нь болохоор бидний нэрлэл зэнсэн 5 хушуумал. Тэгээ 6 дахь хушуу нь болохоор цаа бог байхгүй. Тэгэл одоо бидний одоо тайх амьдрдаг тий цаатангууд бидний одоо дээдлсэн амьтан бол энэ цаа бог юм аа. Гэл нэг ингэж явж ирсэн. Тэгэл энийг ч нэг үгний ялгаар явсан байхгүй тэр үг. Үгний ялгаар яваа. Тэгээ 6 хушуумалтай гэдэг. За 6 хушуумал гэдэгт нь одоо тийм аа маар дүүхэр гэл. За миний дээдлсэн амьтан одоо энэ цаа бог гэдэг нь хатаг гэл. Тэгээд ерөөхдөө бол яг хийсэн. Тэгээд би бүр өөрөө дараа ингээд сонсчихаа бүр ингээд өөрөө тэрийг гайхаад. Тэгсэн тэр харин юу? Одоо орвол тусалсан тэр цаатангуудын тухай, цаа бүгийн тухай тэр бүтээл манаас энэ нэлээд олон кино наадмуудад шалгараад нэг хүүхдийн шилдэг киноны шагнал авсан гэд кинобагийнхан бас надад сая бас мэдчилгээ баярлан талархсан. Мэнчлэгэнд төргээд хэлсэн. Тэгээд ерөнхийдөө бол нэг тиймэрхүү юмнууд дээр л байгаа юм. Тэгээд яг одоо ч энд нэ хийдэг ажилласаа болоод бас айгүй олон юм гой гой прожектуудаас бас хоцрох юм. Тэгээд заримд нь оролцож чадахгүй байна. Тэрнээ их харамсах юм. Ер нь одоо уран бүтээлчийн те карьер болон мөрөөдөлч яг стил байгаа юм. Та одоо энэ нилээд биш те. Чи хүүхдэл байна шүү дээ. Би Холливуудад байна шүү дээ. Би энэ яа. Тэгээ чи одоо өнөөдөр зүгээр ингээд 30 гараа л явж байгаа залуу те. Одоо эн чин юу вэ? 30 гарцсан залуучууд чинь ямар гал халуун залуу нас л ба. Тэг. Гал халуун залуу нас гэдэг дээр явж байгаа байхгүй. Тэгэхээр чи читрик хараагүй ба те. Читрик хараагүй. Наа. 18-аас илүү 20 насны залуучуудыг шунхан улаан залуу нас гэж байгаа. Тэр нас чинь. Аа тэгээ 20-оос хэд өртлөө ингээд бүр наснууд байсан бохоггүй. Тэгээ би харчаад өөрхийн насыг гэрсэн чинь эдтер залуу биш ээ. Гал галуун залуу нас гэдэг дээр байсан. Аа тэгээ 35-аас хойшоогоо 40 хүртлэх чөлөө жинхэнэ одоо эдтер нас мас. Ингээд залуу нас тэгээ 40-оос 45-ны эдтер нас чөлөө. Ингээд бас тийм байх бас мэдмэр юм байна тий. Тэгээд нөө шунхан улаан залуу нас мэн үгэдэг чи 18 төдий хэлдэг баг. 18-аас эртдэг. Би тэгээд тухайн үед л ойлгож басан. Энэ Чойнмгоон битсэн төр шүлгэн дээр их ярьдаг. Шунхан гэдэг үг байдаг тий. Залуу нас төрөлхөлдсөн хөлчүүхэн зүрх нэмэн талтан дээр гүргэн. Шууны сүдэр шиг дайраад өнгөрсөн шунхан улаан залуу нас мэн үү. Аа гоё шүлэг шүү бас л тий. Энэ зөв гоё шүлэг тий. Тутан булган ямтыг мэдлгүй асгаж явсан юм гэл. Гэхдээ нэр одоо ингээд 18 төдий тэгэхэд яг л битцсэн байгаа зү тэ тэр хүн бас л лээж юм аа тэр бол ястаа мундаг мундаг тэгэл ер нь за нэг тиймэрхүү тэгээд уран бүтээлийн талаар бол оо баян мөрөөдөж явлаг яг энэ Монгол болж төрснөх Монгол хүн болж төрснөх тэ Монгол ингээд ахууга харуулсан Монгол түүх соёлоо харуулсан сайхан уран бүтээл тоглоод нэг сайхан нэг юм Монгол хэрэг хүн ээ дүр бүтээчин сан гэж боддөг юм бас сайхан дуу оролтууд хийчихсэн сан гэж бодно тэгэл. Тэгээ яг нөөрэө телевизийн хөтлөгч болохлаар бас өөрөө бас ганц юмнууд бас хийнэ. Сонирхлоо. Тэгээ чи одоо өөрөө бас мэдчихэж та ганцаараа юм хийчих юм бас хэцүү те. Тийм ер нь тим айгуу чухал те. Тийм айгуу чухал.
Энд чи одоо нэг нэвтрүүлгийн ард чинь ямар олон хүмүүс ажилладаг лээ. Тэгэл яг хөө тэгэл гараас нөө ганцаараа ингээд нөө ажиллах хажуугаар хийгээддэг болохоор гараас юм гарах нь жоо удаа. Тэгтээ тэгэл яг хаа баг агаар заримдаа тэгэл нэг удирдалтай нэг ганц юм хийчихсэн ингээд. Тэгээ дараа нь энэ надад эйгөө сайхан дурсгал. Тэгээд эргүүлээд миний хүүхэд аа тэгээ одоо миний хүүгээс зүрх ач аа тэгээд миний одоо ирээдүйн миний гэр бүлүүд дараа нь тэр чинь үзэх байхгүй. Би ерөөсөө л яг тийм нэг юм гоё мемори. Амьдралынхаа одоо тэ тэр түүхийг та ингээд бичтэй бол болгоо те яг байна ингээд тэгэлж ш те дээр үү нүгээр бичдэг байсан л одоо дүрстэйгээ visually нүгээ тийш те тийм тэгээд хоёлаа тодруулаад бас нөгөө нэг яг юун жоохон юу гэвэл л да одоо хүмүүс яг юуны талаар ингэж бодсон ш та контентийнхаа те цааны жоохон хийж байгаа юм аа тий ярих гээд за би болохоор ер нь жоохон аялах туртай одоо би ч яг энэ Америкт хийж байгаа ажил бол тракны бизнес ярьж байгаа ш те трак энд яг энэ Америкийн баруун хэсгээс зүүн хэсгээ урдаа сойшоогоо гэл ер нь тэгэл Алиас Кавайер бас одоо бүх стейтээр нь л явж байгаа шүү дээ. Алиас Кавайер явж чадахгүй байх, Хаваар явж чадахгүй байх. Аа тэгээд яг тэрийг хийгээ явж байхдаа ингээд юм байгаль хараад, энэ тхийн дэд үзэсгэлэн нь аялж уулчлал бүх юмнуудыг хараад нэг хүмүүст үзүүлчихсэн тийм ямар гоё юм бэ гэдэг. Тэгээд тэгэл яг ингээд зөөрөөл. Аа тэгээд дээрэс нь яг тэрийг ингээд гоё хийгээд ингээд хүнд үзүүлчихэд ингээд хүмүүс ингээд дараа нь ингээд яг тэр зам мөрөөр ингээд дагаж яваад тэр газар ч юм очоод аялдсан бол ээ окей за ингээд болцсон байх шүү дээ тийм за ингээд энэний одоо нэг хэсгийн зорилго нь яг өнөөдрийн зорилго нь бол ингээд болчихоо дараагийн зорилго нь бол миний нүр ачнаар үзэх тийм одоо 2060 он 70 он ингээд бодоход миний одоо ингээд 30 гарцсан царайг ингээд миний ачнаар зэндэр гэдэг одоо ингээд хараас өн гэдэг бол бас гоё тийм билэг би одоо бол ингээд өвөгийнх нь залуугийн царай амраа битэл аав ээжийнх нь залуугийн бичлэгийг ч мэдэхгүй шүү дээ аа зургнууд л идэж тийм зургнууд л гэдэг тийм айгуу фиксэл муттай тэгээл юм хуучны хар цагаан зургнууд тийм тэгээл өөр нэг юм байдгүй тэгэхээр одоо бол ингээд юм амар гоё яг хөгчөөд бас тиймэрхүү юмнууд нэх гоё яваад байгаа юм байна. Тэгэхээр би зүгээр тэгж бодож л ярина тэгээл хувийн мемори хүмүүс тэнчнээс авах байх наад хайхын хайн юмс тийм ер нь тэгэл аяллаа одоо влог гэж бодов. За тийм ээ болно тийм би тийм аял. Ер нь тэгэл сайхан харагдсан юм ээ л. Хүнд нэг бас хуваалцъя тий ганцаараа тий. Ингээд хийгээд явчихъя тэгээд бас ингээд нэг юм аяллийн юмнуудыг бас нэг хэлбэрийг нь жоохон аялалд явж байгаа залуучуудын хэлбэрийг арай жоохон өөр марк байлгахынс ингээд айгуурхуд гэж. Одоо ингээд манай залуучууд одоо энэ сошиал дээр айгуу шүмж тандж байна тий. Ер нь чи анзаардаг бол би ингээд сүүл үйд байна. Анзаардаг байхгүй. Манайхан нэг амралтанд явна гэж нэг очоод тэнчэн очоод ингээд зөте утсан цагаас хагалаар 3 4 хоног сасралтгүй ингээд шоотчаад үүдээ ихтэй нэг одоо юу гэдэг нэг хав хар юм дээр биш үү наахдаа ингээдсэн ингээд ингэж аялдж амрна гэж байд ингээд залуучуудын шүүмжлэлд байгаа зүг багхгүй аа тэгэхээр тиймэрхүү юмнуудыг л ингээд баг багаар өвдөх гээд байна арай өөр бас ийм стайлаар аялж болно тийм тийм зүгээр ингээд ийм гоё тийм та нараа яадаг ч усн зүгээр аялалд явчих байгаа бол танд заавал зургийн аппарат одоо юу камерамен хэрэггүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр чинь сүүлийн үеийн утаснууч амар сайн бичсэн байна. Амар байна тий. Тэгэхээр тиймэрхүү юмнуудтай амар гоё юу бичээд өөртөө бас гоё дурсамжуудаа үлдээгээ дараа нь тэр аяллыг ингээд бичдэг үзээ сууж авах таа нэр үнэн кайф шүү дээ. Тий. Тэгэхгүй бол зарим нэг бас аяллууч одоо меморинаас байхгүй шүү. Тэр яалаг юм хөтөл би тасарсан байлаа. Тий. Ингээд нэг хүмүүс ч нэг жоки гээл ингээд хаан яриад шүү дээ. Тэр шиг тэгэл. Окей тэгвэл контентын талаар таны хийж байгаа одоо тий одоо энэ хобби болгоод ин ажлынхаа үнцэн ажлын хажуу хийж байгаа юм нь бол энэ юм байна тий Adventures Mongols гэж нэрлэдэг. Окей яа please Adventures Mongols тий Adventures Mongols гэдэг би найз нартайгаа тэгэл нийлээл ингээд зөмөр бай хөгжилтэй аялал хийчихдэг бай гэд. Би тэгтээ бас нэг хоёр юугийн таны юунаас нэ сошиалс харсан. Тэгээ бас айгүй гоё visual зураг авалт малт бас гоё байсан. Тэгээд залуучууд бас сонирчих юм ороо чек даваад игэрээ тий. Тий, Adventures Mongols гэж ороод юун дээр Alaska-гаар аялсан. Аялал байгаа. За сая болохоор энэ сүүлд энэ 8 сард юул явчих дэрлээ. Хаашаа энэ Америкийн Wyoming State-ийн Yellowstone National Park ло. Nice. Очиж амарчаад тэнцээ очиж тэнцгийн байгалийн сайхны бүр бишрээд гайхчаал ирлээ. Тэнгэрийн сайхан гэдэг үлээ. Тэгээ нэг галтуулын бүснүүд идэвхтэй бүснүүд үлээ. Тэр байгалийн үржилшин, өвс, ногоо за тэр ан амттай тэнгэрийн. Тэгээ ингээд нөгөө зарим одоо forest дээр ч юм уу зурган дээр
Wyoming чинь нэг төстэй Монголтай жоохон төстэй харагдаад байдаг шүү дээ. Тэр нь ямар вэ? Ингээ хүмүүс тэнд одоо жишээ нөгөө нэг Кардашныхан ч юм уу очивол Kanye тэнд ч бас офстай гэж зураг мөрөг ахуулчингууд Монгол одоо Kim Kardashian байн ч юм уу зүгээр ингээд цоошлоор жоохон аа нэг хэсэг тэгээд яваад исэн тий. Тий, тий. Яг нэг тиймэрхүү ер нь танд ямар санагдсан? Монголтой төстэй юмнууд юу байсан? Их сайхан өндөр өндөр уулстай. Одоо би чинь монголоор аяга бас бага хэлсэн хөө. Ер нь бол Монголдоо очихлаар Монголын бүтэн тойрч дуусан гэж боддоо шүү. Нүг Hateful Eight штэй Тарантино гин кино тэндэр гардаг штэй. Өвлөн тэрнгээр нөгөө нэг хий нэр Jimmy Fox Mox тоглодог тэр штэй. Hateful Eight тэр ахгүй яг ийм нөгөө нэг зам зуурын юм кафенууд байдаг. Тэгээ тэрнгээр ороод морин төрхтэй өвлөе бол тэгж яхад би тэн дээрээс бас аим харж. Би тэг Hateful Eight үзэг юм байна. Би юуг нь харсан Jimmy Fox хинхэн тоглолт дандаа супер одоо тоглосон та. Тэг нөгөө нэг Christopher хингээд нөгөө нэг Nolan. Christopher Nolan шээ. Аа нөгөө хийний Germany жүжигчин баа штэ. Аа за. Жүжиг кинон дээр нөгөө юун дээр Inglourious Basterds дээр аамир гаруулсан штэ. Айсэ. Тэр нөхөрч мөхгүй. Тэг тэр тоглолт. Би наадхач үзэн гэж яа дэ үзэж чадаагүй. Тэр наадхач бол одоо баг free release л цаа баа штэ. Тэр наадхач нэрэ нэг үзээ. Тэр Wyoming бол үнэхээр гайхалтай. Тэр ингээд доороос нь уул уулын орой дээр ингээд тэр болог ёо оргилж гараад байгаа тэр халуун аршаан тэр тэгээд тэр гоё юунд оруулсан уу? Мөшлөндө оруулсан оруулсан. Аа сизээ гарах юм. За бас тэгэлд янзлаа л энэ тэнэс навхлал те янзлаа суугаалаа. Үнэхээр сайхан нутаг байлаа. Ер нь тэгээд нэг очоод ингээд нүд худал биш ээ нэг чих худал нүд үнэн гэж ярьдаг шүү дээ. Ер нь очоод яг гээд заавал та одоо Wyoming гэдэг Америкт ирэх юм бол фуу за тэр Yellowstone-ыг үзээрэй гэж хэлмээр байна. Alaska-г бас үзээрэй гэж хэлмээр байна. Ёо за Alaska-ын тэр нөгөө нэг туяа байж тээ. Тэр үеэр нь та нар ярьсан уу тий? Тэгсэн. Найс. Тэр талаар сонирхолтой. Ой тэр ямар туяа гэдэг лээ? Туйлын туяа. Туйлын туяа тий? Туйлын туяа тий. Тэр бол өст үнэхээр үзэсгэлэн таагаад. Би бас үнэхээр тийш явмаар байгаа байхгүй. Үнэхээр өөрийн планд нь оруулаад. Үнэхээр гайх юм шиг тий. Ёо. Бүр тэр ингээд тэр чинь нэг юм certain time гардаг тий. Тэгдэм байлаа. Тэр нь хэдийгээр байдаг лээ? Бид нар яг 21 оны 1 сарын 1-нд Илигээс яг найзуудаараа бүгдээрээ нисцгэсэн. Тэгээ Аляскада буугаад тэгээ Аляскийнхаа юу Anchorage яг төв сэрэд нь буугаад тэгээ Anchorage-асаа машин төрөөсөлж аваад тэгээ хойшоогоо Fairbanks зэрүү лөө багч юу лээ 600 км 356 майлч лөө. Тэгээ яг ингээд юугаарэ Аляск дундуур яг тэг дундуур нь яг жолооч басан байхгүй. Тэгээд өвөл тэгээд яг тэр үеэр нь 12 сарын дундаас хулаад ер нь 3 сар хүртэл гардаг юм шиг байна. Туйлын туйн. Туйлын туйн тэгэж гардаг. Гэхдээ ёо бас чи хэр адстай байна азгүй байна гэдэг чинь бас шалтгаал. Очоод туйлын туйа харж чадаагүй хүрээд ирсэн бас хүмүүс байна. Аа зөө зөө. Тий. Бид нэрийг бол эхний өдөрт нь очиход бол туйлын туйа гараагүй байхгүй. Эхний 2 өдөр аа эхний өдөр гараагүй. 2 дахь өдөр нас амар үүлэрхэг. За бид нар бас харж чадахгүй юм даа гэдэг. Үлдэлтэй болохлаараа байж чадахгүйсэн. Бид нэг ихэд буусан тэр нэ Borealis гэдэг нэг аюу гай кемпер бас. Тэгээ тэр Borealis кемпер нь болохлээр өндөр уулын орой тэр одоо чи ингээд яг энэ урд харагдж байгаа л тэр нэг цагаан загалмаатай өндөр уулын орой тэр нэг байшин байна да. Яа. Байгаламж. За яг л тэрэн шиг ийм өндөр уулын орой тэр. Тэгээ бүх ингээд игл цасан гэрнүүд байна шүү дээ. Аха. Нэгэ цасан гэрнүүдээ бүгдээр ингээд хой зүг рүү гааруулад ингээд хаалга зонхнуудыг бүгдээр ингээд хой зүг рүү хараад туйлын туяагаа ингээд гэр гэрээс хаарчих юм байна тий. Бэлээ. Тэгээ байж байна. А тэгээ тэрэн дотор бас их гоё нь юу? Тэр иглүүд дотор ингээд хонхтой. Тэгээ туйлын туяа гарангууд нь хонхнононононо ингээд гарч. Аа тэгээ сигнал өгч ин тий. Тий. Тэр Borealis гэдэг тэр кемпийн болох ерөөсөө байнгын орой олонгот тэр хаан туйлын туяа гарах нь үг гэдэг ингээд дурандаа явчихдаг. Туйлын туяа гарлаа бол бүх амрагч нартай нөгөө туйлын туяа энэ чаа гарлаа шүү гэдэг. Тэгээ нөгөө төлөв бүгдээрээс та камерудаа гараал хувц хувцнаа та гараал гараал. Тэгэл гараал заасан ном ногоо юм байх бах та гэл ингээд хараал хэсэн чи байдгүй шүү. Тэгэл гадаа гараал явандаа нүд жоохон дасаал гэсэн чинь яг туйлын туяа чинь одоо ингээд нөгөө зурган дээр ч юм уу ингээд видеонууд дээр айгүй гоё амар хэлдэж шүү тээ. Яг хөө тэд нар чинь болохоор нөгөө нэг гэрэл зураг линз нэч тий тэрүүгээр тэгж харагдаж байгаа. Яг тэрэн шиг бол бүр нөлөөр бол амар харагдахгүй. За тэгтээ мэдээч хэрэг зүгээр ингээд ногоор л харагдана л да. Үнэхээр гоё. Тэгээ маш сонир үзэгдэл юм байлаа тэр. Йоо тэгээ дээрэс нь Аляск ч одоо 3 цаг өдрийн юм нар гарan готой ингээл бус үйд нь баг 20 цагийн ингээл шүн байсан гэдэг бас сонирхолтой юм байлаа. Вау.
Тэр бол Alaska бол тест үнэхээр гоё аялал байсан. Alaska аялал бол үнэхээр гоё. Тэр үнэхээр танаа юм дээр орсон байгаа тий. Тий, Alaska дээр Adventures Mongols дээр 1 2 дугаар сурал нэгэ бүгдээрээ байгаа тий. Тэгээд тэнчэнээс зөвөр манай үзэгчд тий одоо чиний подкастыг үзэж байгаа үзэгчд бүгдээрээ бас гоё санаа аваад гоё аялж болно шүү тий. Тэгээд би тэрэн дээр ерөнхийдөө аялалтай холбоотой аялын зардлуудыг та нар ингээд сайн нэвтлээ тарах юм бол би бас ерөнхийдөө ингээд үндсэн зардлуудыг бичсэн байгаа. Одоо машины зүйлсэн ногсны зүй юм гэх тий. А тэгээд ер нь Alaska руу зориод аялахыг хүсэж байгаа аялагч одоо зөндөө болоо манай үзэгч залуучууд дүүндэр байна шүү тий. Би эдгээр дүүнэр залуучуудаа хэлэхэд яг одоо төлөвл тэгээд хадгал. Тэгээд ажиллаа хийх хичээлдээ яв. Нэг өдөр чиний яг хадгаламж чинь Alaska яг бэлэмлчдэг байхгүй. Би яг энэ дээр яг тооцоо гаргаад үтсэн чинь юу вэ? Сард нэг 150 мянган төгрөгч болов уу? 120 мянган төгрөгч болов уу? Дансандаа Монгол төгрөгөөр хийгээд байхад нэг 2 жил гарan 3 жил баг тэгээд хадгалж чад Alaska яв. Хангалттай зарлалчихжээ. Гэхдээ ямар ч юу байхгүйгээр нэг 100 мянган төгрөгч болов уу? Ингээл сард хийгээд л шүү дээ. Тэгэл нэг өдөр байхад чинь тийм биз дээ. Өнөөдөр нэг 18-та залуу их сургуулаа төгсөөд Alaska явна гэдэг. Бас гоё зорилго тавьчихвал тийм long term төр чинь бас ингээд нэг юмны төлөө ингээд destination дээр үнэ чинь гоё бас. Тэгээ тэрийгээ ингээд дараа нь үзээд ингээд хүн амьдд үзэл мэддэг ч юм уу амар юм том. Specially тэгээч 3 жил мэл ингээд яга зорилго болгоод тэрийгээ ингээд яг med хийхэд тийм. Тийм арай бүр өөр мэдрэмж төрж штэ ч юм уу нэг юм. Энэ Alaska-г манай нэзэр бид нар хоорондоо их ярьдаг гэсэн яв ий гэдэг их олон жил ярьсан да. Явах юмсаа гэл төлөвлөө л гэдэг гэсэн. Тэгэхээр за явна явна гэж чад. Тэгэл ер нь пандемик үеэр чинь өнгөрсөн жил бол ер нь бүгд л айгүй сэтгэл санааны хувьд айгүй хэцүү л шнь. Айгүй тий. Тэгэл нэг л болж өгөх гэсэн. Тэгээд за ерөөсөө стресс нэрмэр бүх юмнуудаас ерөөсөө боли. Цөмөр ер нь онцондоо суугаад явъя гэл. Тэгээд Alaska руу явсан. Тэг хамгийн хэцүү эвгүй байсан нь болохоор Alaska руу бас нэг юм коронагийн тест хийж яагаад ямар нэгэн одоо эрг гараагүй хүмүүс сөрөг гарсан хүмүүс орно. За тэр мэр бас л эвгүй байсан шүү нэрээ. Амар удаан ингээд төлөвлөж бодсочоод тий яг Alaska-гийн одоо хил дээрээс аа уучлаарай таа гэдэг. Ингээд буцаагчхой тэгэл бид нар чинь ингээд энэ чинь ингээд шундаа суугаад байна. Аа флайт эхтэй тест тэр үед рекорд бишээс хийцэн байсан. Тэгээд нэг амар бизи ар араасаа нэг бидтрийн нэг хариунууд цагтаа ирэхгүй. Манай яг аялсан залуучууд мас залуучуудын дундаас нэгнийх нь юу нэрцсэн? Яа, тестний хариун зүгээр гарцсан. Тэгээ бусдууд нь байдгүй. Тэгээ бид нар онцондоо суугаад Alaska дэрчээд орох гээд орчихдгөө. Тэгээд та нарыг дахиж нэг бол одоо $300 хүний $300 төлж инчээ дахиж нэг бол тестэнд оруулна. Тэгээд хэжсэн ч харин имейлэр бидний хариунууд дээр төө хариунуудаас тэг Alaska-с зүйлээ Alaska. Окей. Alaska тэрийг үзээд бас гоё төлөвлөлөөд явуулаасаа. Айгуу гоё гоё санаа өглөө шүү дээ. Alaska гоё айдиа болж байна тий. Тэг. Цаг агаарын хувьд ер нь яг л манай Монгол юм. Хүтэн хүтэн. Окей, тэгвэл юунаас үзэн шүү та нар? Контентээс нь үзэн та. За тэгээд болохгүй. Хойлоо тэгээд ярианыхаа сэдвийг өөрчлөе. За тэгээд бас та яг анх Америкт таны юу авчруу тий. Яг одоо хүн болгон бас нэг зоригтой нэг шалтгаантай л ирдэ шүү тий. Тэр анх ирсэн юунаас бас сонирхол бол хүмүүс цаг үеийн байдал тэр үед хизээ яагаад ирэх болов? За энэ чинь Америкт анх яг ирсэн түүх болоос их гоё түүх шүү дээ. Хамгийн анх бол би яг их нэртэй хамт Басараа их гэдэг 2004 онд 14 онд Америкт анх яг ирсэн. За тэгээд энэ чинь яг Америкийг Лос Анжелесыг ер нь те гадны өндөр энэ барууны өндөр соёл гэдгийг тэгээд үзчихэд 2014 онда бид төрч байгаа. Эргээ буцаад Монголд очсон байсан. За тэгээд Монгол ч нөө Miss Mongolia 2013 билээ 14 оны нэг тэмцээний шалгуулт дээр болохгүй бол би ч тентхийн нөө хөтлөгчөөр нь сонгогдсон. Тэгээд Miss Mongolia дээр хөтлөж бариад. Яг Монгол яг л уран бүтээлийн ажлыг хийгээл явжсэн. Тэгсэн манай нөө нэг Дайны Отокогийн тухай дахиад ярьж байна л да. Дайны Отоко энэ ч явж байгаа. Маа төгсөгийн юу? Тэ. Аха. Төгсөгийн менежер. Менежер. Тэ. Тэгээд Дайны надаас суугаадгүй тамирч чич одоо нөө телевизийн хүн юм шиг бас танилуд мэнлүүд бас байгаа билгүүтэй. Мэргэжлийн боксд ер нь Монголоос боксчд оролцох боломж юм байна. Энд чи бол одоо мэргэжлийн боксд одоо
Би шинэ залгуу яг бас наашаага авчруулаад би энэ ч таньдаг хүн байна. Тэгээд бүр анхныхаа сэдв рүү орвол одоо тий хүн болго Америк руу ирэхдээ нэг зоригтой эсвэл шалтгаантай тий анх таныг Америк юу авчруу Америк таныг тий тэрнээс оролцвол хамгийн анх бол Америк ч надаа их нартайгаа яг юу авах гээд болсараад мэдгэлэх гээд Америкт анх ирчихлээ. Тэрний дараа дахиад нэг ихтэй төгсцөгт гавьяттай. Төгсцөгт наашаага мэрэгжлийн бокс дөрөх гээд. Тухай дээ. Тий. Тэгээд би төгсцөгтийг наашаа Дайнил авчрах гээд. Тэгээд бид хоёр 2014 оны 10 сард яг Монголд Лойлигаас билэрөө гясн цэчээд би чагдын чинь нэг сар хамт очичоод тэгээд Дайни мэний хоёрыгэд байр маань дээр ороод тэгээд чигээд хүмүүстэй уулзчих нэг зэрэг. Тэгээ чи нэг хань бол отохоч яагаад төгсөв бүр нааг тэгээд л би ч одоо дайны мэнийг чи мэдэхгүй шүү дээ. Тэгээд төгсөө дээр хамгийн анх 2014 оны 10-11 сар дээр хамт ирсэн юм даа. Хамт ирсэн. Окей. Тэгээд бид тэр чинь хамт ирээд энэ чинь хамт байр дүрээслэх хамт амьдэрдэг гэсэн шүү төгсөө дээр. Энэ Virgil 411 дээр хамгийн анх. Зөө. Тэр чинь амьдэрдэг. Хоолоосаа бид тэргээд нэг нэг цүнхтэй тэгээд бааны хальч хэрэгд ирсэл утдаг л шүү дээ. Тэгээд тэрний дараагийн тэгэл яг Америкт яг уг нь Монгол руугаа буцаж байгаа юм. Монгол олон ажлуудтай байсан бол шиг яг нэг шилтгэн болсон. Манай эхнэр одоо бурхан болооч маань хор цавтартай тэрний сүүлийн шат байсан гэд энэс Солонгосоос шинжилгээ нэрэд. Тэгээ яаралтай бид нар тээр ирсэн нэг юм дээж на байпси тест хийх хэрэгтэй байна гэдгсэн. Тэгэн гуут нэг байга заа ерөөсө Солонгос болонгос гэдэг яг вэ. Америкийн шинжилгээ ухаан бол арай илүү тэгээд Америк бол өндөр хөвчлөлтэй байна. Тэр нь Америкт очиж эмчлүүл. Эмчлэгч нь л гэж утсан шүү дээ. Тэгэл. Тэгээд 2 жил. Ястаа 2 жил ястаа. Нэгээг үзэж нэхэд байлаа урсан да. Шанс тэгээд дийлэг үү тэгээд 2016 онд. За дийлэхгүй нэ. Гэртээ ярмаар байна гэдэг. Тэгээд би чээр Монгол руугаа буцаад тэгээд гэртээ ярчаад би ганцаар хэрэгжсэн. Тэр маань болохоор тэнгэрд өвсөн тий. Тэгэл ер нь яасан намайг наах байдаг нэг тийм л юм басан юм да. Тэгээд Америкт ер нь бол эхнэрээ яг эмчлүүлэх үнээр том зорилго басан. Тий. Тэгээд төгсөөтэй хамт ирсэн тэгэл. Тэгээд одоо бол яг чичин Америкт та тэгэл сайхан ажиллаж амьдарч байна. Найз сөхөтэй болсон. Тий. Найз сөхөтэйгаа нохотойгоо гурлаа амьдардаг. Та одоо биш олох баха тэгт. Тийш тий. Юу тодорхой гэе. Баян шүү дээ тэгэлтэй. Эх хүн тугчныг өрн тугчныг харуулна. 7 зордно, 8 сэхэн тийм ээ. Тэгээ одоо 8 дахь сэхэлтэн дээр явж эхэлж байгаа байл гэдэг. Тэгээ. Тэгэл ёстал 7 зордсон да тэр үед. Айхтар цаг үе шүү тэр бас л. Одоо тэр чинь одоо тэр зүйлээс буцаж ингэж үндийн тий. Одоо сэтгэлийн тэнхээ гэдэг зүйлөө тий. За ах байа тэгэл эхтэн хүн чинь тэгэл бас давал туул шүү дээ. Цаг хугацаа нь тий. Цаг хугацаа гэдэг чинь тэгээд бүгднгийн ер нь эдгээч тийм байл тээ. Тэгэл яг хоо ихний 2 жил мэл л хэцүү лсэн тэгэл. Тэгтээ тэгэл яг хоо тий сүүлээрээ тэгээд бүхэлм тэгэл цаг хугацаа гэдэг чинь яг л эмчлээ л тэгэл. Юу ч юм тэгэл яг нэг амьдралынхаа энэ чамаар тэгэл нэрсэн гэж юм бодсоч урсан бороо ярилна гэдэг шиг тэгэл. Тэгэл юм болдөг шүү дээ тий. Тий шүү дээ тий. Яа нэг жоохон яач л хүүт мөн юм байна. Настас тоо. Аа тэгвэл тэг. За. Тэгэж л байсан юм байна. Тэгэл одоо 2014 он чинь төгсөөд нэр чинь ингээл ирээл. Хойно хамгийн анх энэ Joy Goose багш теэр Дайны манд дагуулаад төгсөөд яраг дагуулаад яваал. Дайны чинь менежерээ гээл Joy Goose-нтэй уулзлаа. Хамгийн анхны гэрээ контрактаа хэлтэл. Тэгэл би чинь төгсөөд теэр чинь бэлтгэл дээрээ очиод төгсөө бэлтгэлээ гээл би хаачаад нэг видео хоё гээл цаатаа хараал ингээс очитдаг гэсэн. Тэгэл Дайны болохоор гэрээ контракт наануу цаанаа хаавар хүмүүстэй уулзах уу гээл. Тэгэл Joy Goose багш төгсөөд хамгийн анхны хичээлүүдийн заагаал тэгэл нэг тэмцээн оролдоо ингээл. Тэгэл төгсөө маань яг тэмцээн оролдоонда би уг нь тэр төгсөөгийнхэн хэвлэл мэтэл одоо видео зураг авалт гэхэл ер нь нэлээд хүчтэй баг н орох байсан боловч тэгээд яа гарахгүй хүндэг шалтгаантай байсан болохоор би төгсөө гэж одоо тэгээд талигач байгаа гэд эхнэрээ гагаад тэгэл яа гарахгүй наа ч юм бол ялчгүй тий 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 тэгэл өстой энэ чи чинь тэгээд
амар байсан шүү. Тэрхээ бас personal юм хаваалцчихад баярлаа. Энэ ойлгоч энэ хэцүү байгаа тий. Тэгээд одоо яг тиймэрхүү өвчнөд ч юм уу нүүр тулж байгаа хүмүүс байгаа тий. Одоо та ингэ эргүүлээ харахад яг зөв сонголт нь ч юм уу эсвэл тэр одоо experience туршлагаас бас хуваалцвал зарим хүмүүс нэг зүгээр одоо Америк руу ирсэн зүг байсан уу эсвэл одоо early stage дээр ихний хэсэг дээр тэ хүмүүс бас ингэ уурчлаад яачвал аль нь онд юм бэ ч юм уу тий. Тий, ер нь яг хэддгээр төвшин байна тий. Наа хор завтрын хэддгээр зэрэг дээр байна гэдэг чинь бас айгуу чухал баг. Аха. Тий. Тэгээд имжлэгдэх үү, имжлэгдэхгүй юу гэдэг. Аа. Тэгээд дээрэс нь тэр хүний яг өөрийнх нь бас хүсэл байна. Сэтгэл зүйн асуудал гэсэн үг. Тий. Аха. Нэг орон доо баймаар байна уу? Ээж автагаа тий. Ахтуус найз нөхдөдөө ойрхон баймаар байна уу? Нэг бол тэдрээсээ холдоод ингээд үнэхээр ингэ. Тэгтэл ер нь хүн тэгээд айгуу хэцүү дээ. Итгэчин л гэж боддог шүү дээ. Аха. Тий. Гордлог тэгэл Америкт ирсэн бохгүй юу? Тийм. Чаа хамгийн өндөр шинжлэх ухаан энд л байна шүү дээ. Хамгийн өндөр боловсрал, хамгийн өргөн мэдлэг энд л байна. Тийм. Тэгэл тийм болохоор үгүй яг хөтэй зүгээр Америк бол сайн сайн. Нөвчтөнтэй харьцах, тэдний сэтгэл зүйг тайван байлгах, өргөх ёо. Энд чимхэн баг сувлэгч. Үнэхээр хайрламар уусаад гэдэг шүү дээ. Үнэхээр хайрламар. Хүнийг бас энд айгүй дээрлдэг тийм ер нь хүний эрхийг бол тийм. Тэгээ ялангуяа одоо нэг жоохон өвдөцсөн байгаа тэр эмнэлгийн салбараар үйлчлүүлж байгаа хүнийг бол аймаар шүү дээ. Монголд бол яг би бол юу болдгийг бол үнэхээр мэд. Манай гэрийнхэн тэр чигээр эмчлэр хөхгүй. Манай ээж юм ээ ихч. Нөгөө зэрэг бүгдэр эмчлэр. Монголд бол тэгэл яг цаа. Манай монголын чинь хүн суртал аймаар шүү дээ. Бас тийм. Айгүй амир шүү дээ тий. Улсын байгууллагуудаар орохоорос яг тэрийг мэдэрнэ тий. Амир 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 шүстэй амир. Нөө савнасаа гарч ижил савн доторхоо аа эргэж ингэж өнгөж харж байгаа байхгүй юу? Аха. Түүнээс би бас өмнө бас тэд нарттайгаа одоо ингээ уусцсан тий. Ингэ л өдөг л гсэн бодолтой байдаг гэсэн бол одоо ингээ л харахаар үгүй юм байна энэ чинь. Хүн гэдэг чинь нэг нэгэндээ өвүүлчилж ийж тий нэг нэгэндээ тусалж ийж эргүүл тусаа ингэж ингэж авч хамтраа ингэж би миний хүндэлж оршин тогтносон байна тийм харилцсан тий. Аа тэгэхгүй бол би ёо ч юм уу гэдэг байл энэ чинь амьдрал амьдрал нь биш тий харилцаа харилцаа биш нийгэм чинь нийгэм биш байдгийн байна. Аа. Одоо яг симпл жишээ шүү дээ. Би тань руу хараад энийхэд тий та бас яг ингэ шүү дээ. Тэгэхгүй би тань руу хараад ингүүл ингээл бас ингээл ингээл нэг чи ингээл за одоо дараагийн асуулт явах гэж байна гэж өгөл авалт шүү дээ тий нэг актинг жижигний мөрөлтэй л ажилласан байхгүй тий нийгэм бас яг л тийм нэгэн концепттэй явж байгаа тий. Опс sorry. Маам залгаж байна. Юу хагаад ингэж боддтой зөвөр одоо би ингээл Улаанбаатар хотын төгжрлийн асуудлыг манай Монголд одоо энэ сүүлийн хэдэн жил яригч байна 20 жил тий 20 жил та тасралтгүй төгжрл улам муу болоод байна. Нөө замж та тэр юм чад. Би зөвөр энэ төгжрлийн асуудал бол за яг нэгдүгээр Улаанбаатар хотын машин тэргнүүд амар их байдаг л баха л та. Тэгтээ тий нэг хүмүүсийн сэтгхүүтэн амар холбож боддог шүү дээ. Айлгаж байна. Нэг хүн одоо ингээд энэ зүү ирэх гэж зогсож байхад чихэл олчдаг. Бие л явж байвал хамаагүй. Манай залуучууд битээ тийм байгаас яг тий. Одоо шинэ үе л айгүй гоё л байгаа байх. Би энэ шинэ үеийн залуучуудад бол бүр өөртөө айлаа ахын үнсээ та нар нэрээс үнэхээр гоё баг шүү. Айлын үнс үү. Айгүй гоё байгаа юм. Сэтгэхгүй мэдхгүй бүхнүүд нь айгүй гоё. Нийгэм чөлөөтэй. Сая энэ Улаанбаатар хотод тэр нэг автомашингүүд төр улаад залуучууд Улаанбаатар хотынхын төвөр алхсан байлаа. Аа тэгэл бидрийн үе ялаа бидрийн дээд үеийнхэн маш ихээр шүмжилж илээ. Бидрээс ер нь дээд үеийнхэн заа хатаад ахмар их чинь дараа айгүй шүмжилсэн байлаа навсаасан байлаа юу агаал та ер юм мэддэхгүй зөө. Аа хүний тэр одоо personal тэр swag-уудын нэг төрчсэн дээ бас. Би бодож байсан. Юу айгүй хөрхөн биш дээ тэр чинь юу бидрийн үед яг энэ явсан бол бидрээс нэг хогийн нэг өмдөөж ирсэн юм уу явж байгаа нэрэш мангар том том нөө фүүбүм мөбүү гэдэг аймаг өргөн хэсэгтэй мангар том ах гэж байгаа яг магаг өмсцэн ингээ буруу харуулаад нэг юм шарам алгаслаад явцсан доот талтаа нэг юм шарам цагаар бараг 45 6 ирж байгаа бот бүүз мөөз өмсцэн тэ ингэсэн л юмнууд явж байгаа штэ бид нар ч бас яг л эдрийн насан дээр юм навсаасан юмнууд л явжсэн бүх хүмүүс өөр өөрсдийнх нь насыг ингээ тулах хэстэй юм туулаа үзье явж байгаа та нар битэн одоо өсч өвж байгаа шин залуу яа ингэж чичлэлтэй бид нар ч бидний ирээдүй байхгүй гоё янаад өнөр минь өстө гоё нэг дэмжээд өстө байхад л аа бид нар ч тэгдгөөс бид нар ч тэгдгөөс гэдэг үслийг бас бид нар яг болчих өстө юм шиг санагддаг.
тэгвэл их гоё. Тэгээд юм нэг гоё ингээд хүндтгээд ингээд яадаг болчихлоо. Тийм хүмүүсээс улам байгаасаа тий. Тийм. Тэгээд хэрвээ ингээд явтуулч бол Монгол их гоё л. Бид нар би минийг жоохон сонсч чаддаг болох л. Тийм. Мэдээ цаг хугацаа орно аливаа юм өөрчлөгдөхө тий. Гэхдээ нэг юм хийсэн юм байна. Энэ нобогийн нэг нэм юм байна. Тэг гач юм байна ч одоо юм болцсон гэж. Дүгдэг дүг. Тамираа аа наа чи нэг дарвас юм налахт л байсан. Тэгээ одоо Америкт очицсан ингээд хүмүүс ерөөсөө л ерөөсөө бодохыг хүсдэггүй, тунгааж бодохыг хүсдэг, эргэцүүлэхийг хүсэхгүй л байгаад. Аа. Зарим нэг алдаанууд тэрэн дээр байгаа. Тэгээд дээрэс нь заа ингээд нийгмийн стресс гэж зөндөө байдаг байх та. Тийм зүгээр. Миний зүгээр яг ингээд цөөхүүгээр битгээр миний ойлгож байгаа бол зүр тэр бүх юм биднээс яг тухайн хүн өөрөөс нь л эхлэх юм шиг санагддаг шүү. Одоо тэр те би өөр дээрээ л нэг юм одоо хэрэгжүүлчихээ тэр чинь ингээд цаашлаад бүр томроод нийгэм найс нөхөдний үрэлэлч юм болоод ингээд одоо нөлөөлөд явах байхгүй те. Тэгэхгүй бид нэр ихлээл одоо улс төр болохгүй юм чим улс төрлөөгээ ингээд одоо блейм хийгээл эсвэл хамаг бурууг нь ингээд эсвэл тамираа чи болохгүй байх гээл найзаагаа ингээд байхаас илүү тэгэр би яасан юм бол гэдгээ өөртөө ихлээ тавьж үзүүл зүгээр юм санагдаг. Миний хувьд ер нь би бас энэ нийгмээ ингээд төвжрлгүй болч юм аа яахад би яг эхний алхам одоо төрөний ярьсан шиг тэр нэг залуу одоо зүү ирэх гэж өмнө рүү дайрж орохгүй бол дараа нь тэрний урд руу ахад нэг хүн орохгүй л байхгүй юу? Тий. Баг багаараа засаал явчихвэл тий. Улаанбаатар хотын төвжрэл зэрэг. Энд яг тав алмын наан төвжирсэн, тав алмын цаан төвжирсэн. Ямар ч ялгаагүй байхгүй шүү дээ. Тий. Тэгээд ах чинь ингээд урд уур нэг альчжирэл тэгээд дарж ороод аа мөн чи таах уу? Гэхдээ ямар амар уу шүү дээ. Гэхдээ энд тэнд бичлэгнүүд ингээд үзгэлээр тэгэл нэг 2021 он болчоод байна ээ. Монголчуудаа хөгжөөд өглөө гэж байна тийм. Корона вирус өртөл өөрийнхөө new version гаргаад гэж байна. Тийм. Вирус өртөл бүр AMU дээр явж байгаа. Тийм. Яг хаа гэхдээ манай шинэ үе их гоё лж байгаа. Би энэ 2000-аас хойш оны залуучдыг бол би яст амар гоё яратаг шүү дээ. Эдтрийн хийж байгаа тэр ер нь шууд технологитэй ингээд өсөж ирт хамт. Тийм. Эдтрийн үе чинь хүүхд тохоч чинь яг ийм боломжууд байгааг багхгүй. Интернет гэж байдгүйсэн юм чинь. Аа. Имейл гэж нэг юм байхгүй. Хамгийн анх тэр би нэг ангийнхныг ярьжсэн. Кино зураг авалтуулсад бүгдээрээ нотороос буугаад бүх хүмүүсд ойлтал хоорондоо имейлээ солицох гол. Тэгсэн чинь ихэнх нь имейл байхгүй. Тэгсэн чинь нэг охин ирээд надаас имейл асуугаад тамираа имейл өгч гэл тэгсэн чинь би байхгүй. Тэр үед нэг Чингис цэг имейл мэмчлээ Чингис.com чөлөө нэг тим имейл Чингис имейл дээртэй байдгаас. Тэгэл нэг зохиогоо лсэн чинь ийм имейл байдгүй үстэй. Имейл ийм байдгүй үстэй гэл. Одоо ч бол Тамир ит яг цэг.com ч юм уу те. Тэгж ингээд суурьт Тамир гэж байгаа л ит яг цэг.com гэж байгаа шүү. Тэгэл ит Чингис цэг нэг тим эмэнзэмэнч байсан ба тийм бисах. Тэнгөт би нөгөөд их мэдгүй юм чи. Оо Тамир Чингис гэлэлсэн чинь нөгөөд их ийм байдгүй үстэй гэл би тохоо ийдэ бас амар те нэг хакерд байлдараа. Тий. Аха. Тэгэл ер нь тухайн үед хүүхд толгол бүгдээрээ л байхгүй байсан ч тэгэл интернет энэ юу ч бидний гэлгээл хэвчээ. Одоо л ер нь юм айгугай олчод. Аха. Дэлхийн ингээд юм нээлттэй болчиход байна шүү дээ. Гой олчод шүү дээ. Тий. Одоо тэнд байгаа хүмүүс энд байгаа бидний ямиг бас лайфстайл ингээд медиагаар дамжуулаад харж шүү дээ. Ерөнхийдөө юм. Тий. Яг одоо үзэж байгаа бол та Google руу ороо заяа. Тэгээ Sunset Boulevard гэдэг нэгэд бичтэй Los Angeles. Тэгэхээр бидний яг явж байгаа нэг бодомж байна. Энийг л харчих боломжтой тийм. Зүгээр ингээд бодлоор гайх юм шигтэй. Одоо ингээд яг энэ Descanso-гоо стрит шүү дээ. За яг энэ стритийг харъя гэж их юм бол маа ингээд шууд утсан дээр деталлар шүү дээ. Тэгээ одоо сүүлийн үед ингээд найз мэдэх ч юм уу Монголоос ирж байгаа хүмүүс тухайн үед иржсэн хүмүүсээс шал өөр перспектив дээр ирж байгаа хөөе. Яг гоотой. Оо эн чинь нөгөө Venice энд байгаа шүү дээ. Энд тэр байгаа тийм гээд хэзээ ч ирээгүй гэж судалцсан. Research сайн хийсэн. Which is so good тийм. Яа эн чинь амар гоё байгаа хөөе. За тийм ойл яриараа таны өрөө буцаад оруулаа. Аа та трак хийж байгаа тий? Тракны талаар бас сонирхуулаад дурдэд өнгөрүүл. Тэр талаар Америкт ерөнхийдөө бас айгүй тийм specially манай community-д бас тий? Нилийн одоо дээгүр одоо ингээд яг түгээмэл болж байгаа ажлууд нэг шүү дээ. Тэр чинь бас айгүй successful байгаад байгаа тий? Трак хийж байгаа хүмүүс. Тэр талаар тракны бизнесийн талаар яриач бро. Гэ та бизнесийн талаар нь ч одоо яг ер нь монголчууд одоо тэнд явж байгаа тий? Тракыг бол одоо айгүй хийдэг болсон байна. Чикагод олон олон том том монгол компаниуд одоо бүр ингээд бат болчихлоо шүү дээ мань. Аа тэгээд Лос Анжелес гэхэд бас олон олон том компаниуд өөр ингээд хундаа маяг бүгэн сутгаад тавьсан. Маш олон тракуудтай болцсон. Намайг хамгийн анх тракэнд орж байгаад монголчууд одоо энэ Stinger гээд яриад байгаа нэр 9 машин ачдаг толгон болгон дээр ачдаг. Бараг ийм машин хөшөх байсан байхгүй.
ийм шин машины тэр гон гэж байхгүй дандаа л хүмүүсээ суучин машин дэргээ наваал ингээл те нөгөө тийм зас сэлбэл ингээд тиймэр ингээд л үтэр шинж өгөө ингээд жолооч болоод явдгийсэн бол тоо л өнөөдөр монголчууд маань бүр энэ ч маш сайн ажиллаж байна. Маш сайн ажиллаж байна. Тэсвэртэй байна. Хатуужилттай байна. Хар ажилт бас сайн юм аа манай монголчууд ч. Тэгээд нэг ингээд шазуур зугаад байгаа чадныг аль дайрчхаар бол монголчуудын бас нэг тийм дайчин чанар болцтой гоё шүү. Тэгээд яг тэрүүгээр бол аюу амжилттай явчихна. Зүгээр тракны тухайн ингээл ярих юм бол Лос Анжелесаас ингээл нэг гараал явах гэж хэцүү шүү дээ. Тэгээд баг ингээл нэг тойрогтой одоо хэдэн майл ингээ. Амар бол заа нэг 60,000 майл. Нэг трип чи ингээл явах дөө. За ойролцоогоор нэг 60,000 майл явдаг гэж бодъё л дээ. 60,000 майл одоо километрээр хэр хүртлээ? 1.6 хүртэл 100,000 км шүү. Тэр хэр хугацаанд явж байна? За нэг 10 хоногт л ер нь явж байгаа тийм 10 11 хоногт ч юм уу. Бид нар ч яг өдөрт 11 цаг машин барих хэвээр байна. Аа. Нормтой. Тэрнээсээ тэрийг тасралтгүй 8 цаг барьж болохгүй. Аа. 8 цаг руу дөхөх юм бол заавал 30 минутын брейк аа. Хуйлаа байгаа тийм. Хамгийн багадаа 30 минут. Тийм. Хуйлтаа яг тэрэндээ захирагдаж явна. Тэгээд бүр яг холгондоо за эндээс одоо өнөөдрийн ажлаа эхлүүлж гээ. За машиныхан бүх одоо айлгүй ажиллагааг шалгалаа тий. За одоо хөдөлгөөнд орёгээд бүх юмнууд ингээд юм электрон бүхэн дээр тэмдэглэж явна. Тэрийгээ байнга яа. Тэрийг нь замд одоо нөө хурдны замын цагдаан дээр ч юм уу нөө DOT-ийн шалгалтууд дээр зогсоогоо ч юм уу way station дээр шалгахад бүгдээр ингээд үтсэн. Аа тэгэл өдөр бол 11 цаг жолоод н за 10 цагийн унтлагтай байна. Үлдсэн 3 цагийн нь болохоор тракенда одоо босод нөө зас үйлчилгээ хийлгэх бензин тосоо авах. За тэгээ машин тэргээ ачиж буулгах гэж ч юм уу тий. Тиймэрхүү ажлууд нь тэгэл орно. За тэгэл нэг дундчаар тэгэл нэг 10 хоногт л ер нь яваад ирдэг гэл бодчихгүй даа. Нэг зүгээр лөө тий. Тэгтээ нөө юу юунаас season улирлаасаа бол шалтгаалаад өгөл тө. Одоо busy үед гэсэвчээд ирэхэд одоо үл одоо машин тэрэгний олдоцсон муу ч юм уу тайч гараанууд ер нь slow болоод эхлүүл байхгүй болчихно бас удаан энд тэнд машин тэрэг ачаа надаа хүлээгээ суучна гэх. Тэ. Тэгээд цагаагаар ийм байдлаас болоод энэ чинь Америк чинь агуу том газар нутгатай болох лэр чинь яа. Та нар ингээл Калигаас гараал ингээл амар нартай тахиж байгаа л тэгээд нөгөө үүл мүүл болохоор ингээл тасмасаар ол ирэх өөр. Яг ингээд дөрөв илэрхэл явцтай юм байна шүү дээ. Яг Калигаас ч бас нүдний шилмэл ягаалаа. Ингээл зүгээр та. Шорт бодлоготой гарч аваад. Тэгэл Аризонагаас цаашаага ингээл өмд тасал хэлдэг. Хүмүүлийн үйлрэлт шүү дээ. Тэгэл Нью Мексик руу ороод эхлэх юм бол тэгэл нөгөөтгэн шууд өмд цамцолоо. Тэгэл цаашаага ингээд ч цасмас хүүтрээл тэгэл. Гараал ихэн гоц чинь бэлээ мэлээ давхуур өмд болоо эхлэн. Тэгэл тракны ажилч сайхан ажил шүү. Маш хариуцсан ажил санагддаг шүү. Одоо тэр олон машиныг тэг керийн тий, тэр чи өөртөө буулгаж очин тий. Тэгээ замдаа барьж явахд хүн тий эн чин ядрах тохиолдол байна, эсвэл анхаарал алдагдах тохиолдол байна тий. Тэр чин тэр болгон бүгд юм responsible явж байгаа байхгүй тий. Тэгээ тэр чин маш хэмжээний одоо value team-нууд явж гин тий. Тэгээ том машин барьна, байгалийн үзэгдэл орж ирнэ. А амар. Тэр болгоныг өөрөө одоо бас таны контролоос гадна юмнууд байгаа зү. Магадгүй сайн driver байсан ч гэсэн тий. Андо driver уу бас алдаа гэдэг ороод ирдэг. Цэрэг ус. Амар амар accident-д болцсон байдаг тийм мэдээгээр харж байхад. Амар шүү дээ. За тэгвэл наадч бол өстэй амар амар. Амар амар юм уу харж ирсэн аа. Ой та байх шүү дээ. Нэрсэн байх шүү дээ. Өдөр бол гарна. Өдөрт л нэг 2-3 трак хийшээд яшаа зам яаж удлруу он зоорндоо мөргөлцөө эсрэг устал руу ороод ирцэн шатцсан. Гэл амар юм. Тэгэл нөө яриад байгаа нь. Яг л нэг дүрм журм гэдэг зүйлийг те аа наа чи зүгээр зөв шуу гус гэдэг имийг л одоо болж байгаа. Америк чинь тэр их чинь гус чаяа та 100 гаруй жил 200 гаруй жил дүрм гэдэг ингээд яг юм аюулгүй ажиллагаа хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа гэдэг зүйл чинь өстэй яг яс юм байна энийг хийх хэрэгтэй байна гэдгийг нь бүр ингээд баталсан уу таахгүй. Тэр их чинь яагаа гаргаж ийн гэдэг чинь нэг шалтгаантай байгаа шүү дээ те. Аа яа л гэж бас наа чи яг ч одоо нэг манай нэг Монгол банер байгаа шүү дээ. Тэгэж болохгүй. Нор сахнарын их шиг тийм замбраг байж болохгүй. Тэрийг шалгаагүй болмаас л тэр зам дээр чинь нэг дугуй буутгаад л тэр чинь 40 тонн жинт явж байгаа шүү дээ. Зам дээр 40 тонн явж байгаа. Урдлын стер дугуй буутгаад пүк гэлт яаж байна аим шүү дээ. Аа, окей, тэгвэл арай жоохон эерэг юм байна. Тэгээ эерэг юм байна тийм. Хамгийн одоо таны тракны гой гой юмнууд олцсон дээ шүү. Тийм, гой гой юмнуудаас нь сонирхъя. Одоо танд эсвэл мэдээж хүн болгоно ямар хөвгөлтэй сторинууд байгаа тийм. Тэр талаас авалт ш хамгийн тийм funny байсан зүйлүүд. Тракэнд хамгийн funny байсан гэхэлэр одоо анх орчоод
юу агаал нөө custom route тага ярих гэж байгаа хэл юм уу? Аа. Тэгээ трак хийгээд явдаг гэж байгаа. Ингээд газрын зурган дээр хийгээд арахлаар очих боломжгүй харагдаад байгаа байхгүй. Аа. Тэгээ би очиж чадахгүй нэ гэд нөө нэг хилэн гут нөгөөдөл чи нөөдөөсөө би ингээ хаалганаас хаалганд ингээд контракт хийцэн те. Аа. Би брокерт байгаа гэсэн чи миний машиныг миний хаалган дээр л авчиж байгаа. Тэгээ гүрий чи. Тэгээ нэг жоохон учир шалтгаанаа тайлбарлаад хэлж өгөхгүй. Гэхдээ наа чин трак очдгүй мэн гэж илэн гот нөгөөдөл чин. Өө манай энэ чин трак ер нь насуудалгүй гэд. Ер нь костюм руу тандаад гэдэг. Тэгэл маа ингээл яваал чин гот өндөр уул ярамаар энэ дэрсэн. Амар өндөр очж шүү дээ. Тэвдүү нөгөө амар том трактаа очж. Яа тий чи амар. Одоо энэ урд тал харагдж байгаа хил харж байна. Тэгээ баг энэ миний орой дээр би хамгийн анх машин цуглуулж яваад нөгөө хүн бүр ингээ гайхаад зүгээр. Чи ийм трактаа байсан юм уу гэд. Ямар амар шүү. Тэгэл яг хөө нэг тиймэрхүү тэгэл фактууд пангууд гэж зөндөө юмнууд болно тэгэл. Эсвэл таны сонсч ирсэн ч юм уу одоо ингээл те монголчууд донд юм уу болж ирсэн тийм стори байна уу? Бага бага. Нэг хөгжилтэй юмнууд зөндөө шүү дээ. Одоо жишээлбэл наана заботе юун дээр Натли стейтэд машин болох гэж хаад тэрийг мартаад ингээ хоёр стейтэнд гүйцсэн. Хүү. Тэгмүүтээ иргэд залгаад диспатчерлогоо залгангуутаа надад тэр стейтээс машин аваад өгөөрэй. Би нөгөө машинаа буулгах юм уртчих гэж хэлээ те. Тэгээ буцахдаа буулгаж ирсэн ч юм уу тэгэл тэр орон чин яг тухайн нэг жолооч нар ярихлаар амар тэгэл хоорондоо саваал өнгөрчих жоо гал л да те. Яг сонхгүй байна би. Яа тэр чин дээр ингээ бүтэн машин хоёр стейт өнгөрөө явчихдаг байна гэж хэлээ. За энэ ч нэг хөвгөлтэй юм явсангүй дээ. Тэгээ. Хөвгөлтэй юмнууд гээд зөндөө болно. Гэтэл энэ чинь тулхам байд гэсэн. Зүгээр юм уу? Юу хөөш бро. Би өөрсдөө гэлтээ. Энийг гэж яах вэ гэж бодоод. Хүлээгээд байгаа байхгүй. Энийх гэдэг нэг нэг. Паштай н хаа нэ гэж бодоод. Би өөр харин тийм ингээ. Би ер нь комеди болохгүй биш үү. Тэр нөө онго мексикэн дээр нэг орчих гэж үзсэн юм боллоо. За за трак болин. Тэгээ хоёлаа ч ондоо юм яа. Заракны юм ярихлаар бас заримдаа стресстэй шүү. Нэг баг хийдэг юм дээ. Тэрнээс жоохон ч гэсэн эскейп юм ярээд гоо. Аха. Түлээ байл та. А буцаа таны юу орвол зүгээр энэ генерал асуулт би ерөөхдөө бас ингээд асуудаг байхгүй одоо тэ таны хувьд одоо тэ happiness буюу аз жаргал гэж юу юм те хүн болго өөр өөрөөр хардаг те. Аха. Тэрийг та нэг өөрийнхөө одоо таны ойлголтыг хуваалцвал. Аз жаргал гэдэг үү? Амьдралын утга учир те. Аха. Бас шунхан залуу насны хүн байна. Гэ нэ гал алан уу? Гал алан үү? Гал алан. Шунхан ч 18 төс шүү дээ те. Гал алан хүн байна одоо насны хүн байна та нэг. Зүгээр ирүүл байх нэг дугаарт. Аа. Ирүүл байх. За хоёр дугаарт айгуугаа юм зүү харилцаа таах хүмүүстэй. Аа. Тэгээд гурав дугаарт яг хүнийхэр биш өөрийнхөө амьдрах. Аа. Хүнд баригдахгүй. Яг өөрийнхөө. Тэгээд яг тухайн амьдарч байгаа хорон бүртээ. Аа. Амьдрах хамгийн яз шаргал. Хорон бүртээ амьдрах. Аа. Одоо цаг дээрээ байл гэсэн үг шүү дээ, тэ? Тэ. Яг одоо чи ингээд аа. Ваа, энэ ямар гоё нар жаргаж байна нүг. Тэгэхээр өдөр болгон чинь өөр өөрөөр жаргаж байгаа. Өдөр болгон дахин дутагдчих шиг байгаа. Өдөр болгонд нэг амар гоё тийм. Аз жаргал баяр хөслийг гоё мэтэр ингээд гоё. Гараад нэг гоё амсгалд нь шүү дээ өглөө гэх юм. Аа яг өөдөөс нар мандаж жаргаад. Яг нүдэ ханихад ингээд нэмгэн завхын дээр чинь ингээд нар нэг ярил тусаал. Ингээл яа ингээл халуун кофений өнөр ч юм уу гэл. Тэр нэг гоё appreciation гэдэг юм чинь гоё байх тий. Тухайн зүйлээр ингээд юу ч хийж болно. Өглөөний тэр кофе хийж болно. Эсвэл өглөө гараа тэр нар тий. Би яг бас ер нь яг наа тайп нэг юм байхгүй юу? Нарыг ер нь нартаа бас амар ойрхон, spiritually ер нь ингээл тэгэл би бас яг хүмүүс зарим маа найзууд ер нь мэдж байгаа л да ер нь энэ л байдаг. Альвэ зүйл яг тий. Mindset. Ямиг харж байгаа өнцгч нь л амар чухал. Түүнээс одоо бид хоёр sunset world дээр явж гинэ, ихтлхүр уурд явж гинэ хамаагүй. Чи Монголд өөрийгөө өөрчлөгөл бол энд ирсэн ч өөрчлөхгүй шүү дээ. Тий. Тэгэхээр хүний ямиг харж байгаа үндсэг үзэл бодол амар чухал гэдэгт би хувьдаа бол айгүй бац өсдөг. Тэгээд түрүүний таны ярьсан дээр яхад бол яг энэ те sunset, sunrise, байгалийн гоё зүйлүүд байна. Эсвэл амьдрал дээр өглөө нүдэн нэгтэл. Нүдэн нэгээс жаах хутлаад бүх юм эхэлж байгаа байхгүй юу? Би тэгээд амьдралаас хамгийн гоё авдаг нэг аз жаргалын нэг мэдрэмж байдаг. Тэгээд нааг юм тогтлоолаад байдаг юм болохоор амар гоё тийм
хөгжим сонсох их гоё. Аа. Ийм янз янз сэтгэл тогтлолсон хөгжимнүүд. Аа тэгээд дээрэс нь энэ бусад хүмүүсийн баярлж байгаа эмоциныг харж баярлах амар төртэй. Бүр ингээд одоо яаж бас гоё шүү. Яа. Бүр ингээд одоо би танихгүй л дээ ингээд гудамжинд нэг ээж зогсчих хүүхэд нь ингээд амар га мами ээжээ гэж хөгжлээ гэж тэрч аваад тэгээд тэр мөрийг ингээд хараад ингээд ад шаргалыг ингээд тэгээ би тийм юм ингээд харахлаа айгуу сонь ингээд слоу мошн зөвшөнд болгож болгоо зөв юм уу ч юм уу лээ айгуу сонь хараад байгаа байхгүй миний одоо яг л миний хардаг юм тэгээд нэг тиймэрхүү юмнуудаас би бүр маш их кайф авдаг. Тэгээд яг л өглөө зүгээр ингээд жоохон ингээд сэтгэл санаа тавгүй ч юм уу те өмнө өдөр тийм байж байгаад яг гараал явж байгаа л өглөө байрныхаа үдэн дээр ч юм уу гудамжинд ч юм уу энийгэнтэй таараад зүгээр айгуу хөрхэн зүгээр ингээд хоёр үг хоорондоо сэлцэл энийг л юм миний тэр өдөр яг хэлтэл бичдэг байна. Exactly. Тэгэл яг тэрүүгээрээ. За яг энэс авсан сайхан юм уу дээрээ. Бусд хүмүүст ингээд түгэгээд амар гоё мац жаргалтай ингээд байч. Өнөөдрийн аз жаргал. Тэр ихний үйлчлэл чинь цаашаа чиний бүхэн өдрийг carry on хийгээв чих гэх юм. Аваад нэг хүн замдаа өгчөлтэй машин. Эсвэл нэг машин оруулах тэр үнжи өдөөс чинь ингээд чинь яг тэгэхэд би нэг сонирн байжснаа ингээд жоохон мэдээж хүн өдр болгоо энийг л явж гин гэж мэдэхгүй штэ. Тэнгуй чи би баа гэд нэг гоё blessing авчих. Юм байна. Яг тэрнээс кайф авдаг. Нөр ингээд хүнийг юм баярлуулчихсан гэж айгүй боддог. Хүнийг инээлгэж чинсэн. Хүнийг баярлуулчихсан. Тэгээд тэр хүн маань ингээд баярлж байл би ингээд амар гоё. Кайф авдаг ч гэх юм уу. Одоо жишээлбэл ингээд нэг тоогоч нар ингээд хоол амар сайн ичээд хоолыг нь хүмүүс амтрах үед ингээд тоогоч нар л үнээр ин фул кайф авч байгаа шүү дээ. Яа ингээд яг тэрэн шиг тэгэл. Аа. Хүнд би ингээд аим баяр баясгалан өгөх айгуу дуртай. Тэгэл тийм болохлээр л би нэг Facebook нэг сошиалуд дээр нэг жоохон тавьж байгаа пост мост янз янз видео бичлэг гэдэг нь жоохон заримдаа жоохон фан хийгээд байгаа байхгүй юу? Хүмүүсийг жоохон инээлгээд гэрэлгийгээ бэлгэлж байгаа тэ. Тэгтээ тэргүүл энэ нийгэмд чинь энэ коронавирус доо тэгэл зүүнд болон энэ хүмүүсийг бүхэнд болж байгаа асуудал байна. Би заавал тэдний дунд орж аа энийгээ янзлааш тэрийгээ ингэж хийгээ жинкста байсан тэгхста байсан гэж тэгэж хилама билүүжсэний оронд өвөө айлуу энэ ч нэг гэрэлтсээ гадна хоёр ч гэсэн үнийг нээлгчил. Тэр стрессээс нь устдуулчил даа л гэж одоо зүгээрээ заримдаа боддгоо. Тэгээ тиймэрхүү үднэсээ л янз янзын тиймэрхүү хөгжилтэй видео мэтэр тэр TikTok мөгч юм илүү л хийдэг байхгүй. Та TikTok хийж өв. Надад TikTok аккаунт байхгүй шүү дээ. Байхгүй юу? Юу чи юунес атсаа байж байна? Надад байхгүй нэг үү? Биш наач ч айгуу гоё юм биш шин нэрээ. Окей тэгвэл таны ерөөхдөө амьдралын тий одоо аз жаргал гэж бол ерөөхдөө одоо цагаараа бай тий одоо зөө хэлээ юу бас нэг л сэрэмжлүүлэг ирнэ одоо ээ надтар чинь тий за юу гэнэ тэн аа цэцээсээр машин алгуулсан байна тий нэг машин алгуулах юм уу нэг нөхөр зүхтааж байгаа тий хүүхэд мөхт алгуулах үед чинь эн чинь хүүхд мөхт тулгаал цухтаж юм байна хэлээ. Тэгээ ер нь тэгэл янз янзын байдлаар л ер нь анхааруулж байгаа. Ер нь crime болж өгөхгүй юм болох юм бол яг ингээл одоо alarm ирж байгаа шүү дээ. Бүгдэнд нь яг ингээл ирж байгаа шүү дээ. Тэгээд түрүүн би танаас юу асуух гэсэн нэг нэг таны хариултыг би нийлүүлээд нэг sentence болгоё хэлчихсэн байхгүй гэсэн чинь мартаулчихлаа. Тэгээд зөндөө сайхан ярилцлаа. Сүүлийнхэн асуултыг асууя бас танаас. Тэгээд таны одоо future plan юу вэ? Ирээдүйн төлөвлөгөөнүүд тэрнээсээ хэрвээ хэлж болохоор бол дүгтэй тий? Юу төлөвлөж гин? За, мэдээллээсээ, хувийн амьдрал талаасаа. Тэгээ ойлгоо энэ подкаст дээр. За, хувийн амьдрал талаасаа бол тэгэл одоо аз жаргалтай сайхан одоо өнөртгөн гэр бүлийг төхнүүлнэ гэж л одоо. Тэр бол гэр бүлийн маш том зорилго байна. За, яг одоо ажил уран бүтээлийн хувьд гэх юм бол энэ Монгол улс чинь сая соёлын хамтаа боллоо шүү дээ. Сонсно тий. Соёлын хамнаас хилийн чанддах соёл урлагийн залуучуудын зөвлөл гэж зөвлөлийг ер нь энэ бүх юмнуудаар байгууллаа л да. Хилийн чанд амьдарч байгаа урлаг соёлын залуучуудыг нийлүүлээд одоо маш том зөвлөл байгуулсан. Тэгээд тэр зөвлөлийн Америкийн нэгдсэн улс дахь юугаар нь зохион байгуулагдсан гэх юм да. Тэгээ. Тэгээд одоо манай энэ Америкас нуурнуур ачаад за кино найруулагч Мишка хоёр, Ривэл хоёр. За бас кино найруулагч продюсер Нами Чикагоос болохоор нөө юу нэ хуучин арга билэг гэдэг хэмтэлгээсэн маа.
гэж амлаг. Одоо болох лэр Чикагогийн үндэсний яг тэр мариур их одоо нэг үндэсний дуужгийн ингээ капсд итэр чи бас нэг юм жижиг гин үүтэй. За тэгэл манай Бишка гэл манай Америкт яг ажилладаг одоо урлаг уран сайхны залуучууд маань бүгдээр яг энэ юундэ ороод би эц би. Оо чамаг би бүр албан ёсоор яг юу гэж чинь юу юундэ оруулаа гэж хэлсэн шүү дээ. Чамтай нэр дээр ярих та. Яг одоо энэ урлаг соёлын залуучуудынхаа энэ юунд зөвлөлд яг ороод тэр манай индастри ярьж байна. Тэргүүлэгч гүшүүн болоо тэгээд гоё одоо Монгол их орныхаа урлаг соёлыг сурталчлаа. Өөр их юм боломжтой бүх юмнууд байгаа байхгүй юу? Би бас ингэ ингээд дээл мэлэн ингээд өмсөж яж байгаа ч бас тийм очиртай байгаа шүү дээ. Би зөвхөн ороог болохоо дээлгүй юм шүү дээ. Одоо дээлтэй болж ирэл орох нь тий. Тэгээд яг одоо манай соёл урлагийн яам чин тэгээд соёлын салбараараа дамжуулж л одоо их орноос сурчлаад ер нь цаашаага олон төслүүдийг ер нь соёл урлаг гэдэг чинь ер нь бас том зүйл юм байна гэдгийг одоо харж тий судлаад тэгээд ингээ хийж байгаа энэ ажил л да. Тэгээд энэ ажил дээр бол ер нь бас нэгэн зөөр Америкийн талаас эсвэл нэг чадах чинээр л одоо тусалж дэмжиж ажиллах хамтарч ажиллана гэж бодоод байгаа шүү дээ. Зураг авалтууд одоо Монголоос кино уран бүтээлийн баг ирээд зураг авах хэрэгтэй болохоор энэ чинь одоо зураг авалтын газрыг нь бас ё яриад зөвцүүлээ туслаад өчтдөг ч юм уу тийм ээ. За тэгэл л зөвшөөрөл нэг бол та бид нар хамт гэдэг Монголын талаар уран бүтээл хийх гээд. Ер нь тэгээд энэ маань цаашаага ингээд өшөө цаашаа үргэлжлээд ингээд сайн явах юм бол Монгол соёлын төвтэй Монгол өв соёлын төвтэй болох юмсан ингээд Монгол төв гээд ингээд оронгуу дотор ингээд үзмэртэй, музейтэй тэгэл Монголын тухай танилцуулга тийм бид зөв байгуулах бүх юмнуудыг ингээд харч та гэдэг. Жил болгон хийдэг Монгол наадам дээр бас Монголын нэг өдөр гэж энэ Америкийн бүх нөхдүүдээр ингэж тойрч явдаг жил болгон ингэж Монголыгаа сурталчилдаг тийм арга хэмжээнүүдийг зохион байгуулах юмсан. Энэ том хотуудад бас энэ Монголын ардын урлаг тийм морин хуур, хөөми, бибилгээ энэ өв соёлуудаа бүгд дээрнгийн ингэж нэг сайхан ёо тоглож үзүүлэх юм сан энэ мэрэгжлийн урлагийн уран бүтээлчд нь ямар одоо мундаг дэлхийн чансааны юм бэ те энэ дээр бүгдээр ингэ нэг одоо Арын Баатар гавьяат ингээл Лос Анжелс дэрцээ ингээл хоост өмнөөс өмнө ингээл дуулж малал яж байгаа ингээд арах юмсаа ингээд иймэрхүү л ажлуудыг ер нь төлөвлөж бодоод байгаа юм тийм тэгэл одоо яг энэ яг бичвэрийн ажлууд дээр бүгдээрээ сууж байна а дээрэс нь яг л одоо энэ соёл урлагийн салбарыг нэг жоохон ингээд төвөгжүүлээд тэгээд энүүгээр ингээд ер нь цаашаа Монгол улс маань жоохон олон нийтэд танигдаад өвчөөсэй гэдэг талаас. Аа тэгээд хувь хүн талаас болохоор өөрийнхөө editing skill-ийг сайжруулмаар байна. Зураг авалтын skill-ийг сайжруулмаар байна. Маш сайн уран сайхны зургнууд ёо гэрэлнүү тавьж сурмаар байна. Ингээд за тэгээд одоо нэг жүжигчнийхэн талаасаа гэх юм бол би бэлтрэ бэлдэх. За тэгэл царай дэсээ бэлдэх. За тэгээ нэг martial art мар цох юмсаа гэхэл ер нь амар их юм уу. Гэхдээ энэ тракны ажил чинь айгүй ихсэн баг. Бүх юм энэ дээр. Амьдрал өөрөө сонголтчтэй бро. Айгүй болчихдаг тий. Гэхдээ бүх насаараа мэдээж хэрэг энэ тракныч ажлыг хийхгүй. Тодорхой хэмжээний зорьсон хугацаанд цуглуулах хэрэгтэй. Хөрмөлүүлэх хэрэгтэй. Хөрмөлүүлээ дууслаа. Өөрхий ажил руу. Цаг нэрнгүүт дараагийн алхам аа. Тэр болтон төлөвл сайн бод. Тэгээ сайн тахиас ирэх байлгүй гэж бодоод байгаа шүү. Өөрөө тийм. Нэг тиймэрхүү л ажлууд төлөвлөж байна. Сайн ерөнхий сайд уу ертөн тэр чинь кино урлагт хэмжээ те кино урлагт маш их хэмжээний хөрөнгө оруулалтуудыг хий. Энэ кино урлаг Холливуудын төвшний нэг ганц хоёр кинотай ч гэсэн болый гэж байна. Эн чинь зүг байхгүй. Энийг бас залуучууд энэ уу ертөн гэл нь уус төрөл хийгээд муулалах шиг байла. Тэгээд надад бол тэр уу ертөн гэдэг залуугийн ерөнхий сайдын ярьж байгаа тэр гаргаж ирж байгаа асуудлууд бол надад бол таалагдсан учраас би ер нь бол дэмжиж байна. Түүнээс би тэрийг ямар хүн байдаг нэг ч удаа очиж уулзчихав. Энийг бити царим хүмүүс нь уулз төрчүүлээд байгаарай найзуудаа. Тэгээ манай ер нь энэ хилэн чандтах залуучууд бол залуучууд маань бол ямар нэгэн тиймэрхүү солирлогийн залуучууд ер нь бол тийм нэсээ уулз төрмөл гэхээс ер нь үгүй шүү дээ. Төвлөгийн чинь тэгэл нэг юм байхгүй байсан ч гэсэн ой тэгчээ гэл алга зашлтаас л окей гэж кафе авчдаг болсон ч. Тэгээд тэр юмнууд нь их гоё л оо. Netflix дээр Монголыг сурталчилсан, Монголыг ингээ харууллаа танилцуулсан ингээ 4-5 хэмжээний бүрэн хэмжээний контенттэй, видео контенттэй болъё гэдэг чинь. Тэр бол үнэхээр гоё таалагдсан. Би тэр видео контент дээр нь бүр орж хамтарч ажиллахын ажиллана гэж бүр ингээ бодоод одоо бас юмнуудаа бэлдээл байгаа. Тэгээд
утгахгүй бас тэгж байгаа нэг энэ тракчтын тухай тракчтын тухай ч гэжтэй өөрийнхөө нэ тракнд замд явж байгаа ер нь яг ямар шгөн тохиолддгийг тийм тракны амьдрал нь хэдэн цаг яадын цаа хоол яаж тийм хаана унтаж өвддгийг хаана усан дурддгийг нэг зогсохдоо хийх бензин авдгийг байна зам нь яад юм байна гэдэг бүх юмыг харуулсан бас нэг юм нэг 45 минутын нэг нэвтрүүлэг хийж байгаа зураг авалтууд нь хийгдсэн тэгэл яг юмнуудаа хараад нэ эдиттэй хийгээл ингээд сууж ахлаа нэг ийм зурагдтуу ийм зурагдтуу гэл ингээд юм гэл хойшлоолах юм тийм тэгэл нэг темирхүүл ажлуудыг одоо ингээд төвлөлдсөн байж энэ да нөгөө найс тийм гоё за тэгээд цагаа гаргаад ирээд кар подкастынхантай тийм маш олон бас юм одоо ярих юм зөндөөтэй л хүн юм байна шүү дээ өөрөө тэгээд ингээд бүр урлаг соёлоос нь ахуулаад тракен дээр суусан шүү дээ амар дууссан шүү дээ миний бодлоо тийм сонирхолтой байх дэр нь тийм илүү тэгээд 10 20 гэдэг тийм цагаа гаргаад ирсэн баярлалаа за баярлалаа өрсөн баярлалаа подкаст өндөрлөе баярлалаа тэгээд я таны одоо саний ярьсан төлөвлөгөөнд бүгд амжилт хүсье маш их баярлалаа өрсөн good work bro thank you за тэгээд нобогийн кар подкастыг үзэж байгаа үзэгч та бүхэндээ тэгээд ажил амьдрал наажралыг хүсье. Ирүүл байгаараа энэ ковидын хүнд хэцүү цаг хугацааг бид бүхэн туулаад эвттэйхэн шиг туулаа гаргачих юм бол за түүний араас аз жаргал биднийг хүлээж байгаа шүү. Тэгээд үргэлж одоо эерэг өөдрөг тийм үзэл бодолтой байгаараа хизээч одоо ялагдчих болохгүй шүү. Ялалт бол ерөөсөө таны тархин дотор байдаг. Тийм учраас өөрийгөө үргэлж хурцл үргэлж өөрөөгөө ялхаа гэх юм бол та тэгээд амьдралд дандаа ялж байгаа болно л гэж үзэж штэ бас. Nice. Баярлалаа. Cheers. All right, peace guys.